шиг 233-ын бүлэг гэж нэг хэсэг бодож уурсан шүү дээ. Тэгээ энд одоо нэг манай хууч дэвсэн 3 гишүүн дэвсэж байна. Хоёр нь одоо шудраг усын хонгор талтай боيو мэм бомбын хотын талд үзээд ирсэн шүү дээ. Зарим танкч ирж ирсэн. Генерал бод нэг цэргийнхэн шиг ирсэн. Нэг нь нөгөө талд нас үзээд ирсэн гэсэн. Тэгээ одоо нөгөө чавчих гээд байгаа хөрсөх нь одоо яах юм болдог гэдэс чи гэдэг шилжлээ одоо. Энэ талдараа дараа нь бас нэг тодруулах хэрэгтэй бодорой. Надад нэг юм төгжил гэдэг юм зан ер нь байдгүй. Тэмч учраас би одоо энэ улсын хурлын даргаыг тэр энх холтыг огцруулах энэ асуултыг би өөрөө орлогчийн нээжэж тэр үнийг огцруулна гэж би хариуцах зорох уу. Орлогчийн нээжэж хүн итгээд надад дэд даргаар тавьж явах би даргаыгаа огцруулъя гэж төгжилтэж чадах уу? Надад аав ээжээс юм олгосон надад юм өнөөж байхгүй. Байхгүй. Төдийн зөвлөлд хамрагдах амийн орон сууцнд амьдрах боломж нөхцөлөөр хангахаар мөрийн төлбөртөө тусгасан нь их сайхан санагдаж байна. Манай хүн чинь одоо тогтой боллоо, гүртэй боллоо, колонктой орон нутгийн маань колонктой болголоо, эмнэлэгтэй болголоо. Аа хоёр дахвар одоо хаан чиг байхгүй те одоо тийм цэцэрлэгийн барилгатай боллоо. Тэгээ та нарга дэмжинэ та нар. Тэгээд сонголт амжилттай орлоо эргээд уулзъя гэж хэлсэн. Манай энэ амгалан гишүүн бол манай жаргалын цомонд бол асар олон хөрөнгө оруулалтуудыг хийсэн. Бид нар бол эргэлзэх юм байхгүй. За түүний дотор манай ахмадуудын одоо амьдралыг бол өөрчилсөн ийм одоо хүн байгаамаа. Энэ дээр би энэ камлын гишүүн ер нь хийх ажлуудаа бүрэнхэд одоо хоёр хийх юм бол 95% лав хийсэн баг гэж хогтой байдаг. Тэгээ энэ камлын гишүүнийг дэмждэг хүн тоос. Хүүхдүүдтэй сгуурайлт юм. Энэ сумаа тугаар ингээд хөрөөлт.